Бүгдэрмдэх солонгос улсад хиймэл оюун ухаан дижитал технологи ба арчлал сэдэвт арчлын төлөөх дээд хэмжээний уулзал болж байна. Энэхүү уулзалтанд цахим хөгжил харилцаа холбооны сайд оролцлоо. Хамтран ажиллах зарим гэрээг энэ үеэр байгуулжээ. Дээд түвшний уулзалтад бүгнайрамдах солонгос улсын ерөнхийлөгч юу согёл, Америкийн нэгдсэн улсын төрийн нарийн бичгийн дарга Энтони Блинкен тэргүүтэй 30 орчим улсын гадаад харилцаа, захим засаглал, мэдээллийн технологи асуудал эрхэлсэн сайднар оролцсон байна. Уулзалтын хүрээнд Монгол улсын засгийн газраас хэрэгжүүлж байгаа захим хөгжлийн бодлого, иргэнд ээлтэй ил тод, нээлттэй нийгмийг зохицлоход технологийн дэвшил, өсрөнгөө хөгжлийг хэрхэн уялдуулан ашиглаж байгаа туршлагаасаа танилцуулсан байна. Үндэсний хиймэл дагуулыг одоо хөргөх төслийг Францтай хамтарч хэрэгжүүлж байгаа энэ үед цаашдаа нэ сансар судлалын чиглэлээр, сансрын үйлдвэрлэлийн чиглэлээр, сансрын технологийн нэвтрүүлэх чиглэлээр мөн одоо хиймэл оюун ухааныг шинэ одоо дэвшлэлт технологиудыг ашиглах чиглэлээр бол бүгдээрээ солонгос улстай нэгт ажиллах талаар тодорхой саналуудыг тусглаа. Мөн бүгднайрамдах солонгос улсын шинжлэх ухаан мэдээлэл харилцааны технологийн сайдтай хоёр талын уулзалт хийж хамтын ажиллагааны гэрээнд гарын үсэг зурлаа. Хамтын ажиллагааны хүрээнд сансар судлал, хиймэл оюун ухаан, хибер аюулгүй байдлын чиглэлээр мэрэгчлэн бэлтгэхээс гадна төрийн албан хаагчдыг захим ур чадварыг дээшлүүлэх богино хугацааны сургалтад хамруулах юм а.